гэж юу боддог хүн. Тэгээ ер нь бол энэ байнгын ороо хариулах юм энэ улсын их хурлын гишүүд, засгийн газрын гишүүдийн өргөн барьсан усны тухай хуулинд өөрчлөлт, нэмэлт өөрчлөлт асуудлыг хамтд нь өргөн байгаад хэлцүүлээ явуя гэж байна. Одоо ингээд тусдад нь оруулаад ирээд ингээд хэлцээ явж байна. Бусад өргөн гишүүдийн өргөн барьсан хуулийг одоо энэ байнгын ороо яаралтай оруулж ирж байна. Ажлын эсвэл хүсгийн шахаад яаралтай оруулж ирж энэ намрын чуулган зарцуулахаас өмнө одоо хэлцэж батлуулах шаардлагатай байна. Тийм учраас энэ дээр байнгын ороо хариулах хэрэгтэй юм уу? Одоо ажлын эсвэл хариулах хэрэгтэй юм уу? За, усныхан сууж байгаа учраас энэ засгийн газрын 26 дахь тогтоолыг нэг өөрчлөлт оруулаач гэдэг би санал тавиад бараг жил жоо болж байна. Энийг нэг хизээ өөрчлөлт оруулаад ингээд орж ирэх юм би. Яг сая Батнасан гишүүний асуудал тавьсан. Үнэхээр тэр оюудлагын одоогоос авч байгаа усны төлбөртэй холбоотой асуудал байгаа. 20-60% интервалтай яам өөрөө одоо байгаль орчныг хамгаалах гэдэг юм уу? Эсрэг яваад байгаа юм уу? Хэрвээ хамгаалах гэж бол энэ 20% авдаг юм болоод үгүй эд интервалын тэр 60% руугаа ойртуулах хэрэгтэй. Тийм учраас энэ 326 дугаар тогтоол энэ тэрүүнтэй холбоотой асуудал байгаа шүү. Тийм учраас энэ асуудлыг хизээ одоо ордон олж оруулж яндлах юм бэ? Энийг одоо хурдлаараа энэ дээр бас нэг тайлбар авчия. За энэ манай Монгол улсын нийт усны нөөцийн газрын доорх ус нь дөнгөж 1.9% нийцэлдэг гэж байгаа. Тэгтэл одоо энэ уул урахад ашиглаж байгаа нь болохоор газрын доорх усаа 80% нь ашиглаад гадаргын усыг 20% нь ашигладаг аа. Тэгэхээр энэ асуудлаа сая хэлж байгаа л да. 10-15% нь одоо гадаргын уснаас бид нар одоо цаашд сан үүсгэх эсвэл хөв цөөр мөсгөж одоо ашиглах боломжтой гэж байна. Тэгэхээр энэ сая олон нэрлсэн төслүүд байна. Хэрлэн говь төсөл, орхон говь төсөл гэдэг юм уу. Эдгээр төслийг хэрэгжүүлэхэд энэ хөвч нь одоо хүрэлцээтэй байгаа юу. Бид бас нэг яам дээр очиад ярилцж байсан. Орхон онг улаан уурга төслийг яарвчлаа. Тэр байтугай би өөрөө гадаад иргэдэг дагуулж очоод тээзүү хүлгэх мөнгөнийх нь одоо урьдчилсан тээзүүгийнх нь 100 мянган евро гэж хэлж ирсэн. 80 мянган евроог нь олоод өгсөн. Энэ ажлын явц хэрнээ ямар явцтай явж байна? Энэ ажлыг эрчимжүүлэхгүй бол өнөөдөр одоо тэр газрын доорх ус чинь дуусах гээд байна. Тийм учраас энэ дээр бас эрчимжүүлээч э гэж та бүдээс хүсэж байна. За энэ эдэ асуудал дээр хариулт өгье гэж хэлж байна. За эхлээд ажлын хэсгийн ахлагч Батардын гүшүүн хариулаад тэгээд дараа нь ажлын хэсэг нэмж хариулт өгөөрэй. Их хөдлөх шүний хариулт. За Батардын гүшүүн. Эхлээд тэр хуулийн төсөлтөө нөгөө засгийн газрын хуулийн төсөл ажлын хэсгийн хуулийн төсөлтөө яриад байна. Энэ хоёр хуулийн төсөл байгаа. Энийг тус тусад нь ер нь бол давхарцсан зүйл байхгүй. Энд бол зөвхөн агентлаа хотлуудаа асуудал, ил их хот гүшүүний асуудал бол усыг хэрхэн менежмент хийх вэ гэсэн гол энэ асуудал руу орчиход байгаа шүү. Тэгэхээр хоёр тусдаа асуудал орж ирсэн болохоор энийг тус тусад нь бол хуулийн хэрэг одоо хилцээд явъя гэсэн юм бодлого ирж байна. За ажлын хэсэг 86 дугаар микрофон. За нэг хуульд гишүүний асуулт нэрвэлээ. За засгийн газрын 2013 оны 326 дугаар тогтоол байгаа. Ашиглалтын зорилтоос хамруулан одоо усны төлбөрийн хувь хэмжээг тогтоодог. А тэгээд уул урахад ашиглаж байгаа усны тухайн хувьдаа гарсан бол хамгийн бага хэмжээгээр байгаа. Тэгээд тантай ярилцсан дагуу уул урахад ашиглаж байгаа усны төлбөрийг 35% тооцож одоо судалгааг хийсэн. Тэр тооцоо судалгааг үндэслэн бүх яамдаас санал авахар хөргүүлээд байгаа. Тэгээд удахгүй засгийн газар орж энэ усны нөөц ашиглах төлбөрийн хувь хэмжээг өөрчлөгднө. За нийт Монгол орны усны нөөцийн хувьд бол жилдээ 564.8 км куб усны нөөц бүрэлдэхүүн бий болдог. Энэ усны нөөцөөс 1.9% буюу 10.8 км куб нь бол газрын доорх ус байдаг. А тэгээд манай орны нэрстэс уур амьсгал энэ дөрвөн үйлрээс хамаарч газрын доорх усыг төлхөө ашиглаж байгаа. За хөхмөр төслийн хувьд бол бид нар тантай бас сайн сулцсан дагуу нь орхон амт төслийг хамгийн дүнд хэрэгжүүлэхээр өрдсөн судалгааг боловсруулсан энийг хийгээд байгаа. За мөн Австрийн засгийн газрын одоо юунд одоо гадаад харилцааны яамаар дамжуулж одоо загтал хургуулсан байгаа. Тэгээ бид өөрсдийн зүгээс одоо шалгалт хэмжээнд энэ жил 2 тэрбум төгрөгийг одоо улсын төсөв суулгаж орхон амт төслийн одоо техник дэвсгийн өрдсөн судалгаа хийхээр ажлаа эхлүүлээд байна. За, Нямбатар гүшүүн.